Яаж нэ? Ингэн заацгаа толгойн цог оролцгүй аа. Та хэн бэ? Ханиад байна. Сайн уу? Сайн байна уу та? Яа, толгой өвдөж штэ. Өө, югаас ингэж өвдөх ёстой ханиад наач. Яс хэцүү ханиад вэ? Хөөе, чи ханиад үстэй яагаад хоолой өвдөөд байгаа юм бэ? Хөөе, орчин үеийн ханиад чи ийм байдیں۔ За юу, хич хамаг шалт гэсэн хоход. Ингэж унтаарай. Яа, амьсгалж чадахгүй хэцүү штэ, болъё л доо. Угаасаа ингэж хамар бөтөрөх ёстой. Ийм ханиад за юу. Яа, үглээ. Болъё л доо. Яа. Халуураад хамаг бие хөлрөөд үхлээ штэ. Угаасаа ингэх ёстой. Одоо чи бүр 40 градус хүрнэ за юу. Саримстай хар шөлмөл хийгээд идэх гээ хичээж л штэ. Чи явчих л та өөз. Чи одоо намайг ганц хар шөл мөлөнд явждаг ханиад гэж бодоод байгаа юм шиг үстэй. Тэр чинь дээр үеийн ханиад. Би чинь орчин үеийн ханиад. Ойлгосоо? Ой, би эм уух гэж шүү яг одоо. Чи одоо эмэнд дарагдана гэж бодоод байгаа юм шиг үстэй. Орчин үеийн ханиад өөр шүү. За за за. Ямаш. Маш. Ма. Ой, наа чи түлээч штэ юу юм? Ээж шээсээ. За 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 за. Ээж шээсээ дахиад ирэх гэж харнаа.